Сэнгээгийн Бямчлан бол эрүүл мэндийн дасгалаа шугам бүжгийн багшаараа сүүлийн 2 жил тасралтгүй ажиллаж байна. Тэрбээр клубээрээ дамжуулан насны олон хүний эрүүл биеийг бүтээж байгаа нэг. Түүний клубээрээ өглөө орооны ангид 60-аад хүн ирж эрүүл мэндийн дасгал хийж шугам бүжигт суралцж байна. Бямба ангаахын шинжилгээ ухааны дунд сургууль, биеийн тамирын дээд сургуулийг төгсөж ирээд Арангаа аймгийн эрүүл мэндийн салбарт 37 жил ажилласны сүүлийн 20 гаруй жилд эрүүл мэндийн газарт биеийн тамир чирэг жүлэгт хариуцсан мэргэжилтнээр ажиллаад 2022 онд дэвтгүүртээ гарсан юм а. Мэргэжлийн ажлын дагуу шугам бүжгийн багшаараа дахин сурч илүү олон хүнийг хөшөнгөөс ирээдүйд очиж болох халдварт бус өвчлөөс өрчлөн сэргийлж нийгмийн эрүүл мэндийг хөгжүүлэх, хүмүүст мэдлэг олгох ажилд хувь нэмрээ оруулж байгаа эмэгтэй юм а. Манай клубээр хийгдэж байгаа юу бол одоо 3 төрлийн одоо дасгал бүжиг байгаа юм л да. За эхнийх нь бол одоо эмгүүгээр эрүүлжих дасгал, одоо 5 цулын дасгалч гэж нэрлэдэг эрүүл мэндийн дасгал байгаа. За энэ эрүүл мэндийн дасгал бол дотор одоо нэг 18 төрлийн дасгал байгаа байхгүй. Одоо жишээлбэл нүдний хараа, за нуруу, тэгэл одоо чээж, одоо ерөөсөй оролцохгүй бүх эрхтэн шүрмэс одоо байхгүй. Имийг одоо яг цаг нарт нь зөв дооз нормоор нь уул одоо тэр өвчин эдгэртэгтэй адилхан дасгалыг бол одоо яг л зөв аргачлал, зөв техникээр нь хийж ижил яг тухайн тэр эрхтэн үе мөч болчин шүрмсийг ажилуулж ингэснээр бол эрүүл мэндийг сайжруулах, одоо биеийг хөгжүүлэх юм юутай шүү дээ. Цусны эргэлт бодисын солилцоо сайжирна, тэр сайн байна, одоо зүрх хүчтэй сайн ажиллана, цусаа сайн шахаж гин гэдэг маань угаасаа бодисын солилцоо сайжирна, цусны эргэлт бодисын солилцоо сайн байна гэдэг маань л ерөөсөө эрүүл байх, өвчнөөс сэргийлэх, за биед байгаа архаг хууч өвчнүүд эдгэрэх, угаасаа нөгөө эмгүүгээр эрүүлжих дасгал гэж. Клубд ирсэн хүмүүс 1 цаг 30 минутын турш хичээлэхдээ эхлээд бие халаана. Дараа нь эрүүл мэндийн болон сонголтын дасгалууд хийсний дараа шуман бүжигт суралцсанд бүжиглэнэ. Эрүүл мэндийн дасгал хөдөлгөөн нь бие махбодод болон сэтгэл санааг сайжруулж зүрх судасны өвчин, харвалт, жихрийн шижин, таргалалт зэрэг архаг өвчнөөс өрчлөн сэргийлдэг. Энэ нь цусны эргэлтийг сайжруулж бодисын солилцоог идэвхжүүлэн стресс бууруулж дархлааг дэмжих ач холбогдолтой. Догтмол идэвхтэй дасгал хөдөлгөөн хийх нь амьдралын чанарыг дээшлүүлж урт наслагад тусалд юм а. Шугам бүжигэнд явснаар бол хүний эрүүл мэнд бол үнэхээр одоо миний хувьд бол одоо бие хөнгөн одоо мартаж санах үйл ажиллагаа тийм бол одоо мартагдсан байгаа. Тэгээд хүний сонголт тэгээд одоо өвдөг хөл их өвдөг хүн ч одоо бол тэр өвдөх тийм бол байхгүй бас. Тэгээ би жоохон нойрны асуудал интертэй байсан. Энийг хийгээд нойр сайн хүрдэг болсон. Бас гар хөл би нөгөө гэртээ бас яг хийдгэлтэй. Тэглээс нөгөө багшийн юунд ор ингээ болохгүй мэдэж ингэж хийх бас өөр юм байлээ. Хідээ тасгал хийдэг ч гэсэн миний зүүн гар мар бүр ингэж хоошоо маш өвдлөхгүй өвддөг байсан. Одоо бол ингээд хөдөлгөөн бүр чөлөөтэй ямар ч өвдөлтгүй болсон. Тэгээд жинхэнэ нөгөө стресс бол сайн тайлбарладаг. За миний хувьд энэ эрүүл мэндийн дасгал хөдөлгөөн шугам бүжгийнхаа энэ клубт хичээллээд 2 дахь жилдээ болж байгаа. Явганаас унж биштэд гараа гимтээсэн. Энтлийн гараа энэ зүүн мөрнийхөө энэгээр гимтээчээд ингээд нүрээ жугааж чадахгүй шахуу энэ гараа ийм байла. Тэгээд нэг гэртээ сууж байгаа нөгөө гараа овоо идгэрхээр нь дасгалдаа явж эхэлсэн. Тэгэхэд бол ингээд нүрээ угааж чадахгүй энийхүү эндээ байсан гар нь ингээд одоо нөгөө үзүүний дасгал масгал хийхэд ингэж барьдаг штэ. Тэгэхэд энийхүү эндээ байсан байхгүй. Одоо бол ингээд бөөр ингэж барьдаг болоод ингээд хэрвээ энэ би дасгалд яваагүй байсан бол миний гараа игэл ингээд ийм татан хаал идэх байсан байх та гэж боддгийг. Тэгээд дасгалдаа явсаар гоод одоо ингээд гар марч бөөр ингээд дээш мэшээ явдаг гэсэн. Айгүй сайхан үр дүн гараад эндээ их баяртай байдаг. Шугам бүжиг нь нас хүйс харгалзахгүйгээр ганцаарчсан болон олноор нэг хэмнэлд бүжиглдэг эрүүл мэндийн бие болтрын өндөр ач холбогдолтой идэвхтэй дасгал хөдөлгөөн юм а. Энэ нь цусны эргэлтийг сайжруулж жин хасах, үе мөчний хөдөлгөөнийг нэмэгдүүлэхээс гадна стресс тайлж сэтгэл санааг өөдрөг болгодог байна.